Өглөөний мэнд, өнөөдөр ямар сайхан өдөр байна. За, хийх зүйл ихтэй 8 сарын 2-ны өдрийн мэнд ээ. За, би өглөө бүр лимон шувт ууж байгаа. Тэгээ лимон шувт уухынхаа өмнө эхлээд сайхан лимон ингээд зөвлөөд одоо тэгээд лимоноо сайхан зүсээд ийшээгээ гоё шахаад. Гоё цайнд хийгээл уучихна. Энэ хальсыг гоё буцалсан усан дотор хийгээд аяар уучихна. За, тэгээд Costco-гоос ийм olive oil авсан. Энийг энэ дээр нь хийгээд ингэж уугаад 7 хоног байна. Арьс их гоё болно. Энэ лимон шотоо ингээл уучих. Ёстой гоё. Өглөөний цай энд ус услгаж байна. Oatmeal-ийн энэ hemp hearts-ээс хийн олон төрлийн микс, тэгээд flaxseed meal-ээс хийгээд жоохон сүү хийгээд тэгээд мэдээж араас нь ус уунаа. Oatmeal-ээ болох оронд ус уучихж байгаа юм аа. За, ерөнхийдөө би өглөө болоод бус болгон 22 аяга ус уудаг. Тэгээд одоо нөгөө лимон шот ууж байгаа учраас яг нэг аяга ус ууж байгаа. Тэгээд oatmeal-ээ идээд гарна. Өнөөдөр жоохон busy байгаа. За, ингээ hemp-ээс нэг хавлагыг flaxseed meal-ээс нэг хавлагыг Обэ. Арай их орчлоо. Гэхдээ зүгээр ээ. Одоо нь жоохон сүү хийчихсэн. За, өглөөний хоолоо идээд Costco гарнаа. За, oatmeal минь бэлэн болсон. Одоо идээд гарах гэж байна. Oatmeal идэхээс өмнө нүүрээ цэвэрлээд хүрч явах оронд нь нүүрээ цэвэрлээд хальт будаад blush тавиад хөмсгөө жоохон будчихсан. Тэгээ болоо. Тэгээ хувцас өмсчлээ. Идчихэд гараа явахад бэлээ. Costco ирсэн байна. За, нөхрийнхөө дуртай гоё хоолыг хийж өгнө. Яагаад гэхээр энэ сар манай нөхрийн төрсөн өдөр болно. Өөрийнхөө дуртай юмыг хүртэл авчихлаа. Авлагыг авчих. Smart Client одоо орж ирлээ. Орж ирлээ. Би ирлээ. Сайн уу юу байна? За, дасгал дээрээ ирсэн. Одоогийн байдлаар 11 минут 0.5 mile алхсан байна. За, өнөөдөр миний сонголт цагаан мантан өмсөд, улаан шортоо өмсөд, халуун байгаа болохоор жоохон энгийн талдаа бас зүгээр байдаг. Гурвуулаа өнгөлцсөн. Энэ зүүлттэй. Улаан зүүлттэй. Яа яа тэ. Эмэгтэй хүн бол цэцэг. Хамгийн гол цэцэг. За, нэг цаг сайхан алхчихлаа. 3.5 өндөр. 3 mile. За, нэг цаг алхасны дараа алжаалаа тайлаад гоё жакузиндаа нэг 15 орчим минут суудаг. Аягүй чимээтэй болохоор би дуу оруулж байгаа юм шүү. За, 15 минут ордог оо. Тэрний дараа яадаг вэ гэхээр гэж хэлж байна. Тэгээ яадаг вэ гэхээр жакузинаас гараа. Жакузинаас гараад энэ хоёр Cold Plunge руу орно. Ийшээ орохын өмнө сая жакузи тоос учраас эндээсээ энэ усаар өөрийгөө сайхан шүршинэ. Оба. Оба. Ух. Буцаад орсон чи. Энэ гараа норгоод. За, cold plunge-тай болохоор би ерөнхийдөө 3 удаа ордог. Хамгийн эхнийх нь нөгөө шууд хүйтэн ус учраас эхлээд бол би нэг 30 секунд ч юм уу нэг минут болтон орчим болчоод гардаг. Тэгээд буцаад жакузиндаа жоохон сууж байгаад буцаж гарч ирээд 3 минут суудаг. За, тэгээ хоёр дахь орохоор хамаагүй дээр болчихсон байдаг. Тэгээд ерөнхийдөө 3-аар эхлээд 1 минут, дараа нь 3 минут, дараа нь дахиад 3 минут гээд би ерөнхийдөө 3 удаа суудаг байгаа. За, манай Koreatown-д тоглолт болж байгаа юм шиг байна. Busy. Ресторан бол аймар busy байна. Би ч бас сонготой юм шүү дээ. Өргөлийн архи авлаа. Би өргөлийн архиараа дандаа Sky-ыг сонгодог. Яагаад гэхээр миний Америк нэртэй адилхан. За, ингээд гурван мөнгөн аягандаа цай, архи, сүү хийгээд өргөнө. Тэгээ заримдаа цай чанаагүй тохиолдолд яадаг вэ гэхээр би тэнгэр лүү халуун юм өргөж болохгүй учраас сүүгээр дүүргэчихдэг. Тэгээд араас нь архиа хийгээд, за, тэгээд өргөнө. За, өргөл өргөхөд балкон дээр ингээд гоё цай архи сүүгээ тавьчихж байгаа. Өргөлийн хавлагаар өргөнө. Хөл нүцгэн байж болохгүй. Бабагийнхаа гутлыг өмсчихье. За, тэгээд өргөлийг их удаан өргөж байна даа. Олон ч жил өргөж байна. Онгодтой хүн чинь ер нь өргөлөө өргөх ёстой. Гэхдээ ойрд өргөлөө өргөөгүй байсан учраас жоохон гэмшилтэй. <laughs> Тэгэхдээ өргөж байна. Тэгээд эхлээд сайхан сүүгээ өргөөд, араас нь бор дарсаа өргөөд, араас нь дахиад сүүгээ өргөөд, тэгээд одоо унтах гээд хэвтэж байна. Та нар минь өдрөө сайхан өнгөрүүлээрэй. Та нарын минь юу санасан 9 цагаан хүсвэл биелэх болтугай.